Дөрв бүжиг эрдмийн театрын гоцлол дуучин Монгол Улсын соёлын төвгөн ажилтан Уянгын Монгол химэх бие даасан тоглолт соёлын төвөргөнд энэ сарын 17-нд үзэгч та бүхэнд хүрнэ. Тоглолтын мэдээллийг танд хүргэхээр бид дуучин Уянгатай уулзсан байгаа. Ингээд та дэлгэцэн байртай сонно. Танд уулзаагүй бүх өдрийн минь төргий сайхан тусаж байна уу? За баярлалаа, сайхан тусаж байна. Үндсэндээ маш их удаан хугацаанд болцоо дуурийнхаа чиглэлээр ажиллаа. Тэгээд дуурийн театр маань шинээр дуур тавьж мөн бас гадагшаага оролтоон тэмцээнд явж ер нь бас их уран бүтээлийн ол зам гихтэйгэр энэ хугацааг өнгөрөөлөө. Тэгээ одоогор бас дөнгөж сайхан бас нэгэн сайхан уралдаанд яваад ирсэн. Тэгээ манай Монголын дуучид маань маш том сайхан үзүүлэлтүүдийг үзүүлээд ирсэн. Хамаг шавгал шагналын хамаад аваад ирсэн. Тэгээд маш их баяр хөөртэй байна. Дуурийн урлаг ер нь Монгол бас нилээд яг дуулаачийнхаа чиглэлээр, дуурийн дуулаачийнхаа чиглэлээр мундаг сайхан хөгжиж байгаа юм байна гэдэг үнэлтийг бас гадны оронд бид бас үзүүлж харуулчаад ирсэндээ маш их баяртай байгаа. Баяр хүргэе тань. Түрүүн би таныг энд ирэхээс ч өмнө бас яг энэ салоны хүмүүстэй ярьж илаа л да. Тэгсэн чинь дуучин Уянгаа одоо хурж ирж манай нэвтрүүлэгт яриа өгнө гэсэн чинь Уянгагч царайлаг хэрнээ чадалтай болоод тий гэж бид нараас ярьчихлаа. Тэр үнэхээр арт өмнөхөө хайр хүнд итгэлийг хүлээсэн. Тэр би сайхан өнөөдөр бас таны тоглолтын мэдээг танаа менежер хэлэхээс өмнө бид нар фото мэдээгээр оролцсон байсан л да. Таны тоглолттой холбоотой. Тэгээ Монгол гэж нэрлэж байгаа мэлээ. Тэр нийлээ том хэмжээний тоглолт юм уу гэж би бодсон. Тоглолтойгоо талаар та мэдээхгүй юу? За 6 сарын 17-нд одоо яг соёлын төвөргөнд Монгол гэж нэртэй юм тоглолт хийх гэж байгаа. Тэгээ энэ маань яагаад Монгол гэж нэрлэх болов аа гэхээр ер нь одоо би бас яг хой уран бүтээлчийнхаа хувьд дандаа өөрийнх нь Монгол уран бүтээлээр ерөөсөө тэгж тоглолт хийж байгаагүй. Дандаа сонгодог классик тийм одоо нуудыг, айрмыг, романсуудыг дуулдаг байсан. Тэгээ энэ удаад Монголын сонгодог одоо сар болсон бүтээлүүд яг дууны урлагт одоо тийм ээ мэрэгжлийн гэж одоо төвшөнд үнэлэгддэг энэ бүтээлүүд дээр анх удаага тоглолт хийж байгаа. За тэгээд мэдээж энэ бол дандаа Монгол хүний гэн, Монгол хүний ухаан, Монгол хүний бүхэл зүйл шингэсэн болов уу гэж бодоод би Монгол гэж нэрлэе гэсэн. Тэгээд ч ер нь бас их оронч үзэл маань дийлээд тэгээд Монгол гэж сайхан нэртэй юм тоглолт хийя. А тэр үеэр би Монгол одоо сайхан хувцаараа өөрийгөө гоё те ер нь төрийн хөгжмийн зохиолч, төрийн сонирхолт шаруугаан бүтээлүүдээс за мэдээж одоо 60-аад оны үед Уянгын дооны хаан гэж хэлж болохоор манай Баттөмөр гэж мундаг хөгжмийн зохиолч байдаг ш. Баттөмөр уран бүтээлээс бас орж байна. Сангт орж байгаа уран бүтээл. За тэгээд наашлаад ирэх юм бол Бямп Баяр те. За залуу уран бүтээлчдээс Эжи Үлдэрдийг зохиолсон Эрдэнэ Ната. За мөн гих мэдчлэн одоо маш үе үеийн том хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг хамруулж дуулахыг бодож байгаа. Тэгээ энэ бүтээлүүд маань дандаа симфон оркестртай ихшгэлнэ. Тэгээд мэдээж бас хоёр симфон оркестрийг одоо зэрэгцүүлэн сууж тоглох тийм би сонирхолтой байгаа. Энэ маань бас үзэгчдэд хүрэх байдлаасаач тэр Монгол гэдэг утгаараа бас нэлээ хүчрэх байх хэрэгтэй юм болов уу? Мэдээж хоор бол бас энд оролцсон. За гих мэдчлэнгийн одоо зүйлүүд байна да. Тий. Олон тоглолтын тасалбарын тухайд асуудлаасаа хамаарад өөр байх уу? Тоглолтын тасалбарын хувьд бас суудлаасаа хамаарч өөр бай гэж бид нар ярилцсан. Яа гэвэл тоглолтын зохион байгуулагчаар манай Apple Production. За тэгээд ер нь бас симфон оркестрийн ийм битэн амьд тоглолтыг бид бас үнэлэх ёстой тийм ээ. Тийм учраас симфон маань суугаад хэдэн цаг тоглож байгаа үлээ хичнээн хүндэнд оролцож байгаа үлээ. Тийм учраас тоглолтоо нэлээд үнэлье гэж бодоод бас 20 мянга партерийнхаа одоо билетийг 20 мянга бэлтаажа 15 мянга гэж үнэ тогтооцоосон. Тэгээ энэ бол одоо хүмүүс таалагдах хэрэг л гэж бодож байна шүү дээ. Таны хувьд бол хамтлаг гэж уран бүтээл төрөөснөөс илүү ганцаараа цогц гарч ирсэн, илүү хүчтэй гарч ирж байгаа юм шиг санагддаг л да. За би ер нь залуу хүн, тэгээ уран бүтээлч хүн аль аль чиглэлээр нь ажиллаж үзэх ёстой юм болов уу гэж боддог л доо. Жишээлбэл одоо чи юу гэдэг ганцхан сэтгүүл чигээдэлгүй бас те өөр юм цогц шавуу зохион байгуулаад үзээч гэдэг юм уу те хүн гэж боддог шүү дээ. Яг тэр шиг би бас урлаг дотор төрөл жанр дотроо тий ингээд урлагчийн дотроо төрөл дуудны төрөл дотроо бас олон янзалаа явчихдаг. Тэгэхээр энэ төрөл дотроо би бас өөрийнхөө хүчийг яагаад сарад үзэж болохгүй гэж классик жемтэй бас чамгүй амжилтанд хүрч бид нар аягүй сайхан уран бүтээлийг залуучуудад тойрсон.
бас сайхан хүчтэй сайхан гарч ирж байсан. Нэрээ сайхан л юм шиг санагдаж байна. Тэгээд за тэгээд бас сүүлэр бас Mamma Mia musical кино энэ бас хүч үзэх яах вэ? Ер нь бас санал ирсэн. Тийм тоглож үзлээ. Тэгээд тэнд бас чамгүй бас өөрийгөө эвдэж харуулъя гэж бодсон зэрсэн. Тэгээд бас хүмүүсийн тусалцаа таа шээ тэрнгүү газархна энийг хүнийг хийн гэж байхгүй. Тэгээд хөрхөн бас амжилттай болсон. Сайхан гэгээлэг кино хүмүүс сайхан дуртай хүлээж авсан байлээ. Тэгээд хамгийн гол чиг шувам маань энэ дотроос одоо миний дойрын урлаг те дойрт би одоо өөрийн миний мэрэгжил учраас одоо миний хобби болсон те миний бүхэл одоо зүйл тийм учраас би энэ чиглэлээр л хамгийн их амжилттай төрөх юмсаа гэж боддгийн. Гайхалтай. Тэгээд дуучин уянгад бас мэдээлэл хүрэхэд манай нэвтрүүлэг, соёл урлагийн нэвтрүүлэг маань Өвөр Монголын өвөртөц хоорны одон телевизээр 7 хоног бүр гарахаар болсон. Тэгэхээр Өвөр Монголын одоо бидний магцны тасархаар төмөнч гисэн одоо 10 Монголынхоо алдартай хамтлаг уран бүтээлчдийн доонуудыг шууд одоо клипийн үзээд сонсох боломжтой болсон байгаа. Энийг бас танд олоход таатай байна. Хэрэг танд магадгүй төлөвлөгөө ойр үед төлөвлөгөө байх юм бол Азада өмнөд зүг рүү явах төлөвлөгөө ер нь байгаа лөө. Ер нь би Өвөр Монголын өөртөө тосх орнолоо яг ерөнхий сайдын айлчлал болоод яг тэр хүрээнд одоо 60 уран бүтээлч явж тоглосон. Тэнд яг би одоо хүмүүс сайн мэдэх бах уянгаг нөгөө шүний хатан дуудаг гэж те. Тэгээд тэр шүний хатныг очиж дуулсан. Бямт баяр багшийн эзэн заяа гэж дуудаулсан. Энэ хоёр дуу Өвөр Монголын ардт маш сайн хүлээж авсан. Тэгээд зөвхөн ийм рок pop урлагаар ингээд дуулдаг ч гэдэг юм уу, аль эсвэл зөвхөн хардын язгуур урлагаар Монгол оршин тогтнодог гэж боддог, сонгодог урлаг байдаг юм байна гэдээ хүний хаалач юм бас ингэж дуурдаг юм уу ч гэж асууж авшиг лээ. Тэгээд тоглолтын дараа маш их баяр хүргэж тэ телевиз радиогийнх нь яг тэгжээсэн. Тэгэхээр би бидний бас орон зай тэнд байгаа юм байна гэж ойлгож ирсэн. Явахаас татгалзахгүй шүү. Бас тийшээгээ би бас зорж үзье гэж бодож байгаа. Ер нь тэгээд дараагийнхаа шинэ клипийг бас тэнд зориулаад танаа хөгж минь ихрүүлж шууд өгнө. За баярлалаа. Тэгээд энэ сарын 17-нд соёлын төвөргөөнд Дөрвөгж Эрдэнэ театрын бослог дууч Монгол Улсын соёлын төвөргөөний ажилтан дуучин Уянгын Монгол нэртэй томоохон хэмжээний бие даасан тоглолт тавигдах гэж байна. Тэгээд дөрийн урлагийг сонирхож шүтэж хайрладаг үзэгч та бүхэн соёлын төвөргөөнд энэ өдөр хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. За баярлалаа. Тэгээд та бүгдийг 6 сарын 17-нд хүлээж байна. Тэнд бас үнэхээр сайхан дуунууд хэрэгжлэг болно. Зөвхөн Монгол бүтээлүүд. Тийм учраас бүгдэнд нь таалагдах хаа гэж бодож байна. Бодолд нэрсэн аялгүй босоо заяатай арт түмэн. Зүрхнээс уяатай их хөрм. Энэ миний Монгол. Дөрвөгж Эрдэнэ театрын гоцлол дуучин өмнөх баярын уянг Монгол тоглолт. 2011 оны 6 дугаар сарын 17-ны 19 цагт соёлын дүүргөөний тайзнаа.